зүрхний химлийг нэмэгдүүлж, цусны эргэлтийг хурдасгах, гайхамшигт дуу хоолой аялал дахин эхлэж байна. Тийм ээ. Авиас чадвар чанар 3-ын төгс осолтол The Voice of Mongolia шоуны 3-р удирлын бүртгэл эхэллээ. Авиаслык дуучид та бүхнийг амьдралаа өөрчлөх адал явдал, сургамж, сэтгэл хөдлөл таашаал дүүрэн аялалд урьж байна. Онцгой содон өнгө айс, оргилсан эрч хүчтэй дуу хоолойны эзэн та Монгол телевизийн вэб хуудас руу ороод бүртгүүлээрэй. Лавлах хуудасны дугаар 8817 93 14. The Voice of Mongolia.